Та бүхэнд Монголын мэрэгжлийн хөгжмийн зохиолчдын сонгодог бүтээлийн цахим санг бүрдүүлэх хойш үедээ өвлүүлэн үлдээх зорилгоор Дөөрөвжгийн Эрдмийн театрын гоцлол дуучин Өлзий бүрэнгийн Цэрэн Чунтын санаачилсан сонгодог 21 төслийн 3 дахь дугаарыг төлөөлж байна. Энэ удаагийн дугаараар Монголын үе үеийн мэрэгжлийн хөгжмийн зохиолчдын намтар болон тэдний зохиосон сонгодог романс дууны уран бүтээлүүдээс төлөөлөх болно. Романс 13 онд дэлгэснээ гарсан Аман хур кинон дээр хийлийн айлгаар ишилдэг. Гэхдээ энэ Аман хур киноны хөгжмийг бол Ленинградд төссөн Захны Цэндийн Басцу гэж авиаслы хөгжмийн зохиолчин киноны хөгжим хийсэн. Зөвхөн яагаад энэ кинон дээр энэ бодол орвоо гэж бодох лээ. Энэ хүний дээр тансаг сайхан айлгууд хүний дотоод сэтгэл энэ төр бол энэ үйл явдалтай тохирчээс учраас тэр дунд энэ хийлэр нэг сонгож авсан байх таа гэж бодож байна. Үнэхээр гоё аялалтай шүү дээ. Тэгээд бас тенор хоолойтой дуучтаас бол хоолны сараа нэлийн чадал шаарднаа даа. Тэр дээрээс хэлж байгаа юм тийм. Энийг хамгийн анх Намжил гэж Болгарын хөгжмөс сургууль гэсэн Дунжагийн Намжил гэж ховд амьдны угуд өөрийн чадртай гэжсэн дуучин 69 онд бол бичсэн байдгийг. Аа тэгээд дараагийн сүхэв хөгжмөс сургууль сайханч бас тийм тенор дуусан. Тэгээд манай Хайдвар 76 онд бол бичүүлэгч шээ тий. Бас тенор хоолойтой дуучтаас бол чадвар тийхэн шаарддаг л романстаа. Эжний гэж энэ таш хүнсэн шүжгээр зохиосон юм дээ бол 1956 онд гарсан манай айлгой хүмүүс дээр одоо танай багш Монгол Улсын хэлмэрийн баатар Абдын жүчин профессор Гонгорын Хайдуга галтэрний толсон дээр зогсоод шатан дээр зогсоод дуулж идэг да. Үнэхээр одоо тэрнээс хойш 65-6 жил болж тэ энэ дээ өнөө хүртэл бидний дунд ингээд амжилт явж байгаа бол бүтээлийн ямар вэ гэж тийл харуулж байгаа. Гол жигсэл байгаа 1942 онд Баастын шүлгээр Чамаг үдээ гэдэг дуу зохиож зохиолын дууны урд тамгийн анх
тэргүүн баригдажсэн юм шүү дээ. Тэгэл тэрнээс ш мөн ч олон бүтээлээ тойвч Монголын хөгжмийн зохиолчны холбоо 57-д үүсгэн байгуулаад хөгжмийн зохиолчныхаа ишгийг хамгаалж одоо олон улсын төвснө гаргахад онцгойгоор яа байгуулсан. Монголын хөгжмийн зохиолчдын холбооны анхаа дугаар их хурал 11-р сарын 25-26-нд боллоо. Хувьсгалын жилүүдэд хөгжмийн олон арван авьяастан төрж ардын хөгжмийн өв уламжлал баримтдсэн хөгжмийн урлагийн шин төрлүүдийг эзэмшиж байна. Бидний шилдэг ардын жүчин самбын хожигсантай гэж гайхамшигтай хөгжмийн зохиол. Манай орчин цагийн хөгжмийн тулгын гурван чулууны нэг гэж зүй ясаар нэрлэх шүү дээ, тийм ээ. Энэ хүн бол Монголын хөгжмийн урлагт орсон хувь нэр ард хүн сайн мэдэн дээ. Одоо сонгодог балет одоо үнэн дуурайлахлаа дуурийн элементүүдийг оруулж ирсэн. Гол нь сонгодог балетийг үслэх шиж үздэг кан хоёр балет шүү дээ. Тэгээд 1947 онд энэ төгөлөр хур дээр бодол гэдэг бицхан айзыг зохиосон. Тэрнээс хойш бүр ингээд төгөлөр хурын концерт 24 төрлүүдээд 200 гаруй бүтээлтэй. Энэ төгөлөр хурыг бол Монголд аваа сургалтан дамжсан гэж хэлж байна. Ер нь анхны мэрэгчлэн бол малын эвчилдэ. Тэгээл өөрийн төх хүсэл сонирхол мэрэгжилж чадвараар ингээд суралцаад хамгийн анхны Москвагийн хөгжмийн сургуульд төгсөн мэрэгжлийн хөгжмийн сургууль. Ингээд энэ хөгжмийн сургуулийн тухай ярихад бол дэндүү их юм байх юм аа. Өнөөдөр бид тэр ДЭЖ гэдэг дууны тухайд ярьж байгаа шүү дээ, тийм ээ. Энэ бол олон киноны хөгжмөнтэй, балеттай, дуурьтай, эсвэл хөгжмийн бүхэл төрлийн бүтээлэд хоригдсан хүний. Зөвхөн хөгжмийн онцлог дээр ярих юм бол Монголын хөгжмийн урлагийг одоо дэлхийн соёлын гайхамшиг болсон өрнөдийн хөгжмөнд ойртуулж гэсэн. Энийг бол тэр хөгжих замыг бол хийж гсэн юм шиг дээ. Ер нь гадны хөгжмийн урлагтай холбож өгсөн. Ер нь 20-р зууны их үед манай нийгэмд өөрчлөлт гарсан явдал бол соёл урлагийн дэлхийн түвшинд гаргаж ирэх. Энэ дэлхийтэй энэ хөгжмийн урлаг бүхэл төрлийн хөл нийлүүлэн алхахад онцгой өөрчлөлт гарсан гэж үздэг. Тэгээд гол чухал байгуул ерөөсөө манай орчин цагийн сонгодог хөгжмийн их том төлөөлөгч юм аа. Энэ хаан хурыг оруулж ирлээ, хөгжмийн холбоо байгууллаа, сонгодог балетийг үүсгэлээ. Үнэн дээр одоо Монголын дуурд бол үнэн дуур гарч ирснээрээ тэр дуурийн айри одоо юу гэдэг тийм ээ, өвлөл дуу, тэр дуурийн элемент сонгодог дуурьтэй элементүүдийг оруулжсан гэдэг энэ нь бол тийм онцлогтой. Тэгээд манай гол чухал байгуул үнэхээр одоо Монголын хөгжмийн зохиолчдын манлай дэвж тэднийг зохион байгуулж үнэхээр гавья байгуулсан. Тэгээд хайд бүршин тухай бүр зайшгүй ярих хэвчтэй тийм ээ. Монголын дуурийн дуулаачийн буюу мэрэгжлийн дуулаачийн урлагийг одоо үндэслэгч Оросын холбооны улсад хамгийн анх одоо дуурийн дуулаачаар сурж студ байгуулж маш олон дуучдыг бас араасаа замнуулж ингэж явсан Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар Ардын Жүжигчин Гонгорын Хайдуу гэдэг хүний шав болсон доо тэдний одоо хоёун бодлыг зөв сэтгэлтэй авч үлдсэндээ их баяртай байдаг. Тэгэхээр энэ одоо Монголын сонгодог урлагийн тухай ярьж л байгаа бол хайд багшихаа тухай ярихгүй байх юм арга байхгүйгээр тийм том үүрэг ач холбогдолтой хүн учраас би зориуд одоо энэ Монголын мэрэгжлийн хөгжмийн зохиолчдын сонгодог бүтээлийн цамрлаг бүтээлийн нэгэн одоо шигтгэе болгож ээжтэй дуугийн өргий хэсмаан гэсэн бас тэмдгээс харж байгаа бох. Энэ сонгод бүхэлийн дотор ээжтэй орж ирэх үед хайд бүхшийн шимшүүдийг харуулж гэж энэ дэсэн гэж өчтэй гэж тийм бодож байсан. Тэгээд ингээд буулж байгаа байдлыг чи харахад манайр хөдөлгөн чинь бол яа харахгүй хайд бүхшийн шигэл харагдчихлаа хань л да. За ингээд ээжтэй гэдэг дууг сонсё бүгдээрээ. Үнэхээр одоо бас 65 жил энэ дуу хөшгөлтэй хинийч ойдлаа өнөдөрч гэсэн шинэ хэмшил дуурч чадгүй шүү дээ.
Монгол улсын хөдөлмөрийн баатар, төрийн хошашгилт, ардын жүжигчин, насгийн жанснаар гэж авах хүмүүс одоо манай дунд үеийн хөгжмийн бас л мандат явж байгаа. Тэгээ би жанснаар үе гэж боддгийг их эрдэмтэй хүн юм аа. Энэ одоо байгаль үеийн хүмүүс дотор бол маш их эрдэмтэй урлаг судлааны хааны доктор шүү дээ. Тэгээд жанснаараас хизээч ямар ч асуулт асуусан хариулт нь бэлэн байдаг. Маш сэрэг ухаантай. Тэг юм хүнсэн юм хийсэн хөгжмөн цар. Тэгээ бүтээлүүд дотор бол өөрийнх нь хэлдэг үг би нэх олон удаа хэлж байгаа нэг үзэгчдээ санал авах. Монголын хөгжмийн одоо олонт бүтээлийг Монголын уламжлалт ардын хөгжмийн зэмсгээр дэлхийд таниулахыг би зорилго болгодог гэж ярьдаг. Тим ч учраас морин хуурч болох тийм үндэсний хөгжмийн олон таншилтуудыг хийлгэн штэ. Анх морин хуурын наадмын 80 сум зохион байгуулал морин хуурын 108 хүн тайзан дээр суугаад тоглолжлээ. Тэгэл алтан амар хөгжмийн наадмыг санаачлаа. Морин хуур наадмыг санаачлан зохион байгуулаа. Олон улсын наадмын зохион байгуулсан. Ер нь Монголын хөгжмийн урлагт л онлынхаа мэдлэгээ талаарч тэр бүтээлт хоёр гуйлаачсан олон гахалтай сайхан киноны хөгжмөөр үйлчсэн. Үнэхээр гавья бас одоо би шамтайтай кино 85 тэгээд 88-ийн сонд Монтрес статын киноор тэр шамд хүртлээ. Тэгэл гард магна, цэц магна, тод магна, гурван магна байх шигтэй тийм ээ. Тэгээд их олон киноны хөгжмөөр бичсэн аялгааны тансагтай өөрө боловсралтай мэдлэгтэй бас л манайхны дунд бол ховорхон нэг үеийн дунд нэг тийм талгайлдаг, мандалдаг хүн гэж штий, тийм ээ. Тийм. Эрдэм намын хувьд бол жанснаар бол одоо бас үнэхээр үнэтэй байдаг. Жансан нуруугийн уран бүтээл дундаас Mongolian Classic гэдэг энэ одоо цомгондоо яргуу романсыг оруулсан. Тэгэхээр жанснарын уран бүтээлд бол нэг онцгой бүтээл байгаа нь бол эрдэмтэн зохиол соёлын гайзтын дожогийн сэтгэл шүлгээ зохиосон талын харгуй гэдэг 24 романс. Төгөлөр хурц зэрэг 24-ийн прелюди 24 гэдэг ингэ ярьдаг болохос арманс бол тэр болгон байдгүй шүү дээ. Манай банкудаа зохиогдсон. Энэ 24 арманс бол дуулаачийн бүх төрөлд бас баритон, тенор, мессопрано, сопрано хоолны бүх төрөл зориулсан 24 арманс. Тэгээ жанснарын ярилцсан байдал да өөрийн ч онцгой бүтээл юу вэ гэж миний 24 арманса гэж яагаад тэлээсэг хэрвээ дуур мэрэгжлийн дуулач байдаг юм бол миний 24 армансыг дуусгах болно да гэж тийм яг мэрэгжлийн дуулалтад зориулсан ийм сайхан 24 армансыг ингэ цуврал талын харгуйтай армансыг зохиосон. Энэ нь үнэхээр манай мэрэгжлийн дуулалтын дуусах одоо урын сандаа оруулах сургалтын хэрэглэх тийм ээ урлаан тэмцээнд дуусах бүтээлүүдийн нэг бол 24 арманс л да. Тэгэхээр энэ хүмүүс дандаа шинийг сэтгэж явдаг, шинийг хайж явдаг тийм ээ эрдэнэмийн ажил хийж явдаг ийм сайхан аястаг ингээд бидний дунд ийм сайхан хүмүүсүүд байгаа нь үнэхээр бас нэг ард түмний ууршин дагуулад өнгө төлөвтэй тэргүүлээд явж бахархалтай байх юм аа. Сормуса
Монгол улсын дөрөв бүжгийн эрдмийн театраас хэрэгжүүлж буй сонгодог 21 төсөл. Ямсэргийн шарга бүжгийн амгийн Цинхэр мангасын уулын хөдөл олон удаа улс шарга бүтээл хамтжижсэн да. Тэр шарын уран бүтээлдээ бид их олон хэлж болно. Их олон шагналтай. Энэ бол тэр хүний авиас чадвар уран бүтээлийг төр төмөр олон үнсэн үйлгээ Монголсын хөдөлмөрийн баатар төрийн соёлголт урлагийн гавьяа сэтгэлтэн хэсэг чинг сааны ордонд манай хөлбийн өвлөхийн сангийн төвд авсан хүн шүү дээ. 1972 онд 1-р амжилт байхдаа сургуулийн баяртай багш та гэдэг дуунаар уран бүтээлийн гараа эхлээл. Өнөөдөр одоо ингээл үнэхээр гайхалтай. Энэ хүний бүтээл би олон юм ярьдаг. Өөрөөр хэлбэл Монголын ард түмэн гэдэг чинь уртын дуу зохиочсон ард түмэн шүү дээ. Гайхалтай байхгүй яах юм бэ гэж нэгтэр гэж яах гэж үзсэн. Тийм учраас шарын уран бүтээлд бол гол сэдвүүд уртын дуу их орсон байт. Одоо бодит 1985 онд Азийн Болгоор энэ симпозиум босод ЮНЕСКОгийн алтан сан бүртгэгдсэн замбатын нарын бүр нот уртын дуутай. 1988 он Ленинград хотны улсын дэлхийн одоо том хил бүтээлүүдийн уралдаанд ороод шилдэг бүтээлээр шалгарч ирсэн 2 дугаар сан хөл дундаа уртын дуутай тийм ээ. А ингээд дэлхийн 30-40 орнд тоглогдсон хэрлэнгийн дам гэхдээ хэрлэнгийн баяр гэж уртын дуутай. Ингээд энэ хүн бол Монголынхаа үндэсний уртын дууны гайхамшигт дуулыг сонгодог хөгжмөнтэй орчин үеийн холбооч хийсэн гайх шиг юм байна. Тэгээд одоо бол Хол ямар гэдэг сайхан армаас байна да тийм ээ. Энийг дуусгах юм байна. Тэгээд ийм хөөрхөн сайхан хөгжимч анхнтай төгөлдөр хоштой болох гэж байна да. Хол ямар бүтээлийг би хамсраа хөгжимтэй дуулж та бүхэндээ сонирхуулъя гэж бодож байна. Манай ном бол Оросд сургууль төгссөн тийм ээ. За би анх 2008 онд Хөгжим бүжгийн коллежид Авиад багш Шүрчэнбатар багшийн удирдлагын доор элсэж орж исэн. За түүний дараагаар Оросын Албаны улсын Новосибирск хотын Гленки нэрэмжит консерваторийг төгсөөд ирсэн байгаа. Манай Дөрөвжгийн Эрдэнэ театрын уран бүтээлчид, тэр тусмаа оркестрантууд, да хөгжимчид маань бол маш залуудсан, бас их олон одоо газар очиж сурж ирж одоо бид бүхэн бас хамт ажиллаж байгаа манай хамт олон байгаа. Бид 2-5 хүндээ холын амраг романсыг хөргийа. Субтитры создавал DimaTorzok
улсын хөдөлмөрийн баатар Ардын уран зохиолч төрийн шагналт баагийн төвсрийн шүлгээр манай агуу шарвын зохиосон холын амар гэдэг романсыг анх түмэнд хүргэсэн дуучин бол Монгол улсын төрийн шагналт Ардын жүжигчин зууны мандаа дуурийн дуучин Хорлогийн уртнасан байсан юм аа. Энэ агуу дуушны дуусан энэ романсыг манай Сэрэнчүнд сая сайхан дууллаа. Харин одоо нэг романсыг дуусгах гэж энэ би бүр онцолж хэлмээр байна. Төрийн шагналт эрэнчний чойнми шүлгээр зохиосон А бид хоёр гэдэг романс байгаа. Энийг бол өмнө нь хинч дуулаагүй. Жайхан адрамаатай. Ханы нь одоо дуулсан байхад бол үнэхээр сайхан романс гэдэг нь одоо та хүн Сэрэнчүнтийн дуусанаас олж мэднэ хаа гэж бодож байна. За ингээд бүгдээрээ А бид хоёр гэдэг романсыг сонирхцгаая. Нэрийг минь хайрлсан хүн ау минь билээ. Нэгэн бийг заяасан хүн ау минь билээ. Нэгд жамжаагүй үргэстө цэцэгээ. Чихсан миний ава Энэ би минь долохон насан дун Эж ду нарыг олохон ача Син дөрвөгжгийн иргэний театраас хэрэгжүүлж буй сонгодог 21 төсөл. Нэвтрүүлгийн маань завчин хомирт Монгол улсын ардын жүжигчин долгор эгч маань морилсан байна. Та бүхнийг долгор эгчийнхээ ярианд хандуулъя. Сайн байна уу? Манай долгор хөлсөн ирсэн болохоор бид өнөөдөр сайхан дууны тухай ярих гэж бодож байгаа тийм ээ. Юу түрүүнд 1994 онд морин хор наадам төрүүлжсэн дууны хорвоо гэдэг дууг манай долгор дуулж төрүүлжсэн шүү дээ. Энэ дуу сопрано хоолой зориулсан дуу тийм ээ. Тэгээд энийг чунд маань дуулгах чинь тэгэхээр энэ дууны тухай ер нь чин зоригийн дуунуудыг ярихад эсвэл сайхан аялгаус ба дэндүү тансаг аялгау. Тэгээд энэ дууны хорвоо дуу сонсохоор нэг уян дууны аж мород удаан амьдрмаар байх юм аа. Ихэж дууны энэ хорвоо эргэж төрмөр байх юм аа гэдэг яг сэтгэл гэрэл зүснэг тийм дөө цаанаа захиас юм шиг тийм түмэн жаргал энэ хоёр маань яагаад ийм дуу хийсэн бэ гэж боддгийг тэгээд энэ дуу бүтээхдээ яаж исэн бол өөрт чи юу ч хийж өгч байсан бэ түмэн жаргалын дуу бас нэлийн дуусан л да үг нь тэгтээ үг нь бол цаанаасаа бас дуучдад захисан захиас юм шиг тэгж сонсогддог байхгүй юу ер нь нэг тийм том хүндэтгэлийн дуу л да ер нь хүндэтгэлийн бөгөөд бүх хүний зүрх сэтгэл нэг тийм юм бодуулсан тийм дөө ер нь бас хоолой дуучнаас бас нэлээм бас нэг юм хоолойны цараа хүчих шаарддаг тийм дөө иргэний дуучид зориулсан сайхан сайхан том дуунууд гарчсан юм нэг энэлтэй манай шин зэрэг бол дан хөшм олон бүтээлттэй элдэн улсын цуурайг дараа тойрогоо дэлхийн олон улсын наадамд орж төрүүлж исэн гэхдээ нийтийн дуу зохиолын дуу энэ нэрлийн том дуугаар бол илүү их алдарсан үнэхээр одоо
ярьдаг да манай хөгжмийн урлаг дотор бол тансаг аялал гэдэг үнэхээр уянгийн аялал. Хөгжим зохиолч чин зөргийн бүтээлүүдийг яг дуулагчийн хувьд, дуучин хүний хувьд ямар хуу маягаар мэдэрч яаж дуулвал ямар техник ашиглавал илүү зохимжтай вэ гэдгийг бас манай үзэгчд, дуучид маань, оюутнууд маань мэдхийг хүсэж байгаа хта танаас. Тэр дунд дууны хорог ярилц. Тийм. Сопрано болон сопрано дуусан одоо өнөөдөр тенор дуусахын тэгэхээр яг анх дуусан дуучны хувьд бол юу анхаарах вэ гэдэг дээр. Ер нь бол тийм өксүр дуул да. Ерэн дараада арагада жаадсан гэд өгүүлэмжтэй дуулаад дээшээ яваад байна, дээшээ яваад байна. Зарим дуучин ингэдэг штэ. Шууд дээрээс эхэлэх байна, тийм ээ. Эсвэл голоос эхэлж байгаа доошоо уруудаад тэгтлээ. Энэ дуу хэцүүн ч гэж яж магадгүй. Ер нь бол мэрэгжлийн дуучид энийг дуулахад бас нэлээд хөрхөн шалгуур болохоор дуу болдог. Чонд дуулсан байна, ган зэрэг дуулсан байна. Тэрнээс өмнө бол ерөнхийдөө эмхтэй хоолоо. Ер нь тийм эмхтэй хоолоо зориулагдсан байсан. Тэгэхээр зэрэг энэ юуг анхаарах вэ гэхээр зэрэг ер нь дээд өнгөрөөгөө өсч авдаг. Одоо дуучин хүний дээд өнгөрөөгөө өсчөөр тэгээд дээр нь бүр баталгаажаад яа зам яруух бүр тэр нөгөө дээд өнгөө бүр баталгаажаад за чи энийг нэг сайхан дуулцгаа. Энийг дуулцвал бас энийг даваад гарчвал бас чиний хоол бас гайгүй байх гэсэн утгатайгаар ийм бас нилээн чардайлагдаг дуунуудын нэгэн дорн шүү. Тэгэхээр зэрэг бас театр хоолод ер нь зохих магадлалтай. Өөрийнх нь нөгөөдөө дисциплин гэж ярьдаг шүү дээ. Өөрөө нөгөөдөө цараан. Тэгэхээр зэрэг энэ бол өөрөө ингээд давшингуй ритмтэй. Дээрээ бол кульминац нь бол яг хамгийнхаа дээд өнгөн дээр байдаг. Ийм сайхан дуу байгаа. Тэгээ одоо чунтынхаа хэрхэн дуулахыг сонсох уу? За тэгээ. Энэ бол их ололттой юм байна л да. Ерөөсөө бүх юм бүрдсэн. Ямар ч хүнд одоо дууг сонирхдаг хүнд гарын авлага болсон тий, нот нь бэлэн байж гэн, сонсон бэлэн байж гэн, DVD нэвтрүүлэг нь гарсан. Тэгэхээр зэрэг маш одоо гоё нэвтрүүлэг болж байна л да. Тийм ээ, би тэгж бодсон. Тэгэхээр талдаа байна. Тэгэхээр зэрэг нэг дууг байж штэ одоо яаж дууснаа ингээд дуулна гэд харуулчих जैन, тийм ээ. За ингээд нот нь энэ байна. За яаж цохос юм бэ? Энэ дууныхаа талаар ингээд хэ зэрэг ерөнхийдөө нэг дуу сурахад хүнд бүх цогцоо ойлголтыг өгж байгаарай сайхан байна. Баяр хүргэе чамдлаа. За маш сайхан байна тийм. Thank you.
Баяр хүргээ. Сайхан дуулаа. Тэр нь бас дууны хорвоо, тенор хорвоо бас сайхан зохицох юм бэ. Дуулж болох юм байна шүү. За ингээд одоо манай дараагийн бүтээлийн эзэн болвол Монгол Улсын төрийн шагналт манай нэртэй хөвж мөсгөлч халтрын билэг жангал тийм ээ. Одоо Ахмад үе залгамжилж гарч ирсэн манай дунд үеийнхний бас л их шилдэг сайхан хөвж мөсгөл том хэлбэрийн бүтээл дээр голж ажилласан сайхан уламгоон дэлмсээс ахаа одоо гэрэл сүдгээ дуурууд энэ манай Ахмад Монголын дуурийн үлг шинжилгээ хийсэн хөвж үнэхээ сайхан бүртээ гэх тийм ээ. Сайхан балет байна тийм. Бүртээгээ гоё балет байна. Тэгээ дан хөвж том том бүтээл дүрүүрийн концерт байна. Төгөл бичээгүй тийм. Гэхдээ дандаа мэрэгжлийн дуулаачид зориулсан тийм диапазон цараа шаардсан, сэтгэл шаардсан тийм дуунуудыг бичдэг. Зүгээр санам болгоод ярихад тэр хамгийн анхны дуун отрын адуучин гэдэг дуун адар сөрнгийн анхны дуу билэг жаргалын анхны дуу болсон гэж ярьд юм байл бас сонирхолтой юм санаа. Тийм Улаанбаатар байж байгаа одоо зүудний хайртай. Тийм зүудний хайртай. Итал захчин зохиож өгөө үстэй тийм үү? Тэгээд дуучин явахаас эхэлж байгаа гөрөөс энэ дуунууд нь хаалтартай. Миний доторыг эзэмсэн. Өөрөө бас их сайхан дуулаа. Ер нь их хүчтэй тийм баритан холоотой хүн байсан шүү дээ. Дууг бол ерөөсөө дандаа дуул зохиодог. Энэ дууг бол ингээд дуулаад чимэндээ айда чимэндээ гэж хоёр дуу байдгийг. Чимэнд гэж хоёр дуу зохиосон байдгийг тий. Энэ яруу найрш манай агаслаг залуу яруу найрч. Үнэн уянган шүлгээс чимэндээ гэдэг дуусан. Тий энэ дууг бас ингээд ер нь дуурайч гэсэн бүх зохиож ахтаа өөрөө их дуулдаг гэсэн. Ялангуяа бодонгийн айрыг бол маш их дуулд. Өөрөө дуулаад байдсан. Тэгээд дуул сайхан дуулдаг байсан. Тэгээд энэ дуу бас их сайхан дуу. Ерөнхийдөө баритан эхэлж дуулсан да. Тэгээ бас ингээд дэстүүр нь харах юм бол энэ дэстүр гэж нэрсэн нэгэд цараг нь харах юм бол бас дээшээг маш өндөр байж тийм ч дандаа сайл. Тэгэхээр зэрэг бас театр дууж бас болох. Их олон дуулагдаагүй. Тэгтээ энэ ингээд бас энэ Монголын хөгжмийн зохиолчдын энэ сайхан шилдэг дууны цомогтнороод энэ нэвтрүүлэгтнороо дуулагдж яах гэж бас цаашдаа бас залуучууд энийг сурах боломж нь бас нэгдлээ. Тийм боломжийг нээж яах гэж сүтгэхээр зэрэг одоо сонсё бас энэ сайхан дуу. Сонирхолтой. Харитоны дууг одоо манай тенор дуулан гэсэн үгтэй. Тийм энэ нотынх нь бичлэгийг хаахад бас тенор болохоор болохоор тийм байна. Тэгэхээр зэрэг чонтойхан бас чимэндэ гэдэг энэ сайхан дуу хэрхэн дуулахыг би тэр сонсё. Гой дуу сонсоо сайхан байна шүү дээ. Баярлалаа. Oh,
Тэгээд айлгоо нэг тийм гэгэлдсэн сайхан байна шүү тий. Тэгээд манай сурвалсан сайхан хөгжмийн сургуулийн бүтээлүүдийг сонгож дуусан цэрэн чүнцтэй баярлалаа. Энэ сайхан тавлтыг хүлээж авсан эрхэм хүндэд үзэгч та бүхэн, уран бүтээлч та бүхэндээ бас баярлалаа. Энэ цомог, энэ яг төвөр ном нь гарчсан. Тэгээд ингээд дүрс нь гарчсан болохоос бас сурахч байгаа залуучуудад бол их нэмэр ханд болно та гэж бодож байна. Энэ том бүтээлийн бүтээлийг хийсэн баярлалаа. Бүгдээрээ амжилт хүсье. Үзэгч та бүхэндээ бас сайн сайхан хүсье. За ингээд Цэрэн Чүнтийнхаа энэ сайхан нэвтрүүлэгт орсондоо их баяртай байна. Цэрэн Чүнт манай соёл урлагийн их сургуулийг төгссөн. Тэгээд Ленинградын одоо урлагийн их сургууль консерваторыг дууссан. Тэгээд ер нь бол одоо бас энэ дуурийн мэрэгчлэрээ бол бас нилээн суралцаж дуучин хүний сурж болох бүх одоо сургуулийн бас сайхан дүүргээд тэгээд хүн ирээдүйд юм залуу дуулж байгаа үе дээрээ бас ийм сайхан үлдэцтэй ийм төсөл хэрэгжүүлж байгаад нь баяр хүргэе. Энэ бол бас хүний маш том хөдөлмөр. Дээр нь чинхүү энэ өөрийнхөө мэрэгжилд үнэнч одоо чинхэн үнэнч тийм ээ. Тэгээд энийг бас өөрөө дуулаад зогсохгүйгээр дараагийн үедээ суралцах ийм одоо боломжийг нээж өгч байна. Өөрөө бас багшлж байгаа дуулж байгаа. Тэгэхээр зэрэг энэ бас хэрэгтэй их том үйл хийж байгаад баяр хүргэе. Одоо тэгээс хамгийн гол нь дуурийн театртаа бас сайхан дүрүүдэд сайхан дуулаарай. Дуулахыг ч юм одоо би бас би болон нэг хөсөн хүмүүс бас харж хүлээж байгаа. Энэ сайхан хоолоогоо, энэ сайхан одоо дуурьтай тоглоорой. Бас энэ сайхан энэ одоо эрдэмийн ажил гэж хэлж байна да, тийм ээ. Энэ хөтөлбөрөө бас цаашдаа өөр хөдлөөрөө бас ингэ сайхан үргэлжлүүлээрэ. Ер нь оюутан цагийн л одоо зүгээр судгүй хөвгтөөс нь тэгээд одоо зүгээр суухгүй ингэж хөдлөмөрч эрэл хайгуул хийнэ гэдэг хүний маш том сайхан зан чанар ингээд дэмжиж байна. Бид хоёр маш их бахархаж суулаа, тийм ээ. Тэгэхээр зэрэг ингэж юм хийж байгаа тэмүүлэлтэй хүн гэдэг л одоо бид нар хөгжим судлаач, би өөрөө дуурийн дуучин хүн, биднүүсийн ирээдүйд бас ийм сайхан залуучууд энийг ингээд бас буулгаад ингээд ирээдүйдээ зориулсан, чи өөрөө дуулаад зогсохгүй ирээдүйдээ зориулсан ийм сайхан уран бүтээл төсөл хийж байгаад нь дахин дахин баяр хүргээд ингээд өндөр амжилт хүсье. За их баярлаа. Монголын мэрэгжлийн хөгжмийн зохиолчдын сонгодог 21 төсөл.